Өмнө нь Монгол Ардын намын удирдлах зөвлөл нэг удаа Амарсайхны хотын даргад нэр дэвшүүлсэн ч заалнаас нэрэв дэвшүүлсэн мөнхчлөний түүний дөрван сар илүүгээр ялсан юм. Харамсалтай намынхаа шидрийн эсрэг згсэж өөрийн нэрийг дэвшүүлсэн түүний ерхий сайд хотын даргаар хүлээж аваагүй буцаасан. Тэмээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын маргаж хуралдаж гурван сар даргагүй яваа хотод дарга та болгох ээлж шидрээ гаргах гэж байна. За мөн дэж хамгийн түрүүнд Монгол Ардын намын удирд тос зөвлөл хүнэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурл дилгэн сэнтэл амар сайхныг дахин нэр төвшүүлэх шийдвэр гаргасан байна. Хотын дарга нар чи урд нь өдөр сүү шийдвэр гаргасан шүү дээ. Тэгэхээр одоо ярих хэрэггүй үү? Одоо ахиж ярихгүй гэсэн үү? Тэгээ хоочин шийдвэр байж байгаа юм чи дахиж ярихгүй л хэрэгтэй. Намийнхаа удирдлагын дэмжлэгийг амар сайхн ийхүү өрсөлтөгчөөр авч гарч ирлээ. Гэхдээ түүн тэ урд ин адил зааланд мөнхчлөн дахин өрсөлтөнө. За өмнө нь нэг удаа өрсөлтөөд мөнхчлөн ялсан ч намаас хөөгдөж үлдсэн учраас одоо түнд алдах зүйл үгүй. Дахин нэрээ төвшүүлэх нь нэр төри Нэгэнт би өмнө нь бас залнаас өөрийнхөө нэрийг нэр тэмшүүлсэн. За энэ маань юу гэвэл одоо намаас юм уу намын бодлогоор төвшөөгөө. Тийм учраас одоо Иргэдийн урлын төлөөлөгчийн хувьд дахин одоо нэр дэвшиж басуултно гэсэн тийм байв суртав. За энэ удаад хотын даргаийн өрсөлдөанд нэр дэвшигчдийн ховьд өөрчлөгдсөн зүйл алгаа. Өмнө нь эдгээр нэр дэвшигчид буюу тэдний төлөөлж байгаа фракцуудын өрсөлдөөн нь ардчлан намын бүлэг шийдвэрлэж мөнхчлууны талд хүч нэмсэ. За энэ удаад шийдвэрлэх сандыг мөн л ардчлан намын бүлэг гаргана. За тэгэхээр хотын дарагд хин нэр дэвшигчээс үл шалтгаалan хүрэлцэх болон инхолтын фракцийн аль нь хөшгиний цаан сандыг хайрцаглаж чадсанараа энэ өрсөлдөөнд ялхан ойлгомжтой юм а. За хүрэлцээний тал хэрвээ ялбал тэрээр намда нөлөө өрийн хүнийг танилцлаар хотын ажилтгч гацахгүй шуурхаа явуулах талтай. Харин инх олтын тал ялбал хот авч үлдэнэ. За гэхдээ хотын ажил засгаас төдийлэн дэмжлэг ирэхгүй болов уу? За эсэргээрээ ялагдвал инх олтын фракцд 2020 оны сонгуульд бэлтэх ажлал үлдэх юм а. Тад мэдээнд Баярма Батбаяр мэдээл.